Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжид түүний удирдлагын тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-3 засгийн газрын 2016 оны 234-р тогтоол хүмүүнлэгийн чиглэлээрх засгийн газрын зарим чиглэлийг Монголын улаан загалмай нийгэмлэгээр гүйцэтгүүлэх Монголын улаан загалмай нийгэмлэгийн ерөнхий нарийн бичгийн даргын 2016 оны 12 дугаар сарын 19-ний өдрийн тушаалыг үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын эрхлэх үйл ажиллагааны хүрээнд хүмүүнлэгийн чиглэлийг хэрэгжүүлэн ажилдаг ховд улаан загалмай хорооны удирдлагын бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулж хорооны шин даргаыг томиллоо. Үүнтэй холбогдуулан тус байгууллагын даргаар одон пүрэв томилогдож өнөөдөр ажлын хэсгээс тамга тэмдэгэ гардан авлаа. Ордны ус төрийн үйлчлэгээний байгууллагууд ажиллаж байсан. Тэгээ бас дээр нь соёлын байгууллагууд, амн олон нийтийн харилцаалгууд бас өөрийнхөө өнгөрсөн хугацааг бол өнгөрүүлж ирсэн юм аа. Тэгээ өнөөдөр бас энэ нэр хүндтэй олон улсын байгууллагууд бол ажиллаж байгаад бас ажиллах гэж одоо өнөөдөр тамгаа гардаж авч байгаа бас туйлын баяртай байна. Баярлах үндэс нь бол юу гэхээр ерөөсөө зовсон одоо тий зов дэвтэрсэн олон тус өөрийн ус сэтгэл зүрхээрээ дээрээс явуулж байгаа бодлогын хэмжээнд үйл ажиллагаа хүргэх нь бол миний одоо бас чин ирмэлцэл байгаа юм. Яагаад тэгэхээр би урд нь бол дандаа номын сангасаа гадна бас хөгжлийн бэрхшээлтэй хөгтөй хэцгийн холбоог бол 8 жил бас тэргүүлж гишүүнээр ажиллаж байсан. Энэ ажил маань нэгдүгээр, хоёрдугаар миний өөрийн үндсэн мэргэжил бол бас ангаахын чиглэлийн мэргэжил байгаа. Тийм болохоор эдгээрийг ингээд харгалзаад үзэхэд бол би энэ байгууллагад бол өөрийгөө бол хүчин зүтгэж ажиллах одоо бэлэн байгаа гэж өөрийгөө бол хүлээж байгаа бодож байгаа тийм. Тэгэхээр одоо баруун гурван сүмд ялангуяа үйлжилт хүндхэн байгаа. Тэгэхээр улаан загалмай хорооны даргаар томилогдоод энэ тэргуунд хийж шийдвэрлэх ажил юу вэ? За энэ талаар бол өнөөдөр яг ажил хүлээж аваад бас бодож байсан. Хамгийн одоо хүндрэлтэй газрууд бол баруун гурван сүм байгаа. Аймгийн удирдлагуудтай хамтраад бас өөрийнхөө бас нийт иргэдийнхээ дунд янз бүрийн аян зарлаж тэдгээр одоо зовсон ард түмэнд бас өөрийнхөө тусламж өөрийнхөө одоо болох хэмжээний хүчин чадлаар бол тэдэнтэй бас тусалж дэмжиж ажиллана гэж одоо бодож байгаа. Энэхүү ажил хүлээлцэх тамга гардуулах арга хэмжээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэвгайнд ажил хүлээлцэх комиссийн ахлагч цэцэг жаргал нарын албаны хүмүүс оролцож ажил хүлээлцэн шин даргад ажлын амжилт хүссэн юм а. Аймгийн улаан загалмай хорооны шин даргаар томилогдсон одон пүрэвийн хувьд ховд аймгийнхаа хэвлэл мэдээллийн байгууллага болон соёлын салбарт төрийн бус байгууллага зэрэгт ажиллаж байсан туршлагатай учраас хүмүүнлэгийн энэхүү байгууллагыг удирдан явж зовж зүвдэрсэн хүмүүс туслах ажлыг удирдан зохион байгуулж чадна гэсэн итгэл найдвараар энэхүү албанд томилж байгаа юм а. Монголын улаан загалмай нийгэмлэгэн шударга ёсны зарчимд үндэслэн хүмүүнлэгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллага бөгөөд ховд аймгийн улаан загалмай хороонд гэгээлэг маргаашийн төлөө хамтдаа урандор анхан шатны 18 хороотойгоор үйл ажиллагаагаа явуулж байна.